Охтын эрхийн төлөө тэмцэж байгаа гүнж төв байгуулагдаад 13 жил болж байна. Давхарцсан тоогоор жилдээ 50-70 залуу ээж нарт нийгмийн тусламж үйлчилгээг үзүүлдэг. Хүүхэд хүчирхийллийн бай биш, охтыг сонс зэрэг аян компанит ажлыг амжилттай зохион байгуулсан газар юм а. Төр тусламжийн гараа сунгахгүй байгаа залуу ээж нарыг сургаж, чадахчлан ажилтай. За өөрийнхөө амьдралд эзэн байх боломжийг олгодог ашгийн төлөөх бус, төрийн бус байгуулга юм а. Зарим тохиолдлуудад бол охтыг ялангуяа нийгмийн зүгээс өсвөр насны ээж олонгууд нийгмийн зүгээс хардаг хандлага бол маш их ялгарлан гадуурхдаг энэ явдалтай учраас гэдэг юм уу. Тиймэрхүү байдлаар их сөрөг хандлага байдаг учраас охтууд хамгийн түрүүнд нуугддаг нийгмийн зүрэгөө тусгаарладаг. За тэгээд нөгөө хөдөлмөрлөх, сурч боловсрох хэрэг нь бас маш хэрэг хязгаарлагддаг л да. Тийм сургуулийн зүгээс чи бус тогтоодод нөгөө муу үлгэр дуурайлал өгөх учраас чамайг энэ сургуульд байхгүй, сурахгүй гэдэг сургуулиуд ихэдэг. Тэгээд охтуудын сургууль завсралд бол нэлээд өндөртэй. Тэгээд бид нэр бусад сургуулиуд руу холбон зүйлчлэх юм уу тийм нөгөө нас нуршийн боловсролын төв ажилтан залуучуудын сургууль руу холбох. Тэгээд нөгөө богино хугацаанд мэрэгжил эзэмших боломжтой тиймэрхүү газар өдрөө зочлаач гэдэг юм. Тиймэрхүү байдлаар асуудлыг гол шийдвэрлэж явж байгаа. Монголын өнцөг булан бүрт амьдарч байгаа охид гүнчиг бусдаар хайрлуулан ялангуяа ирчүүдээр хайрлуулах ёстой гэсэн хоёр өгүүлбэрээр дээрх байгуулгын үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлж байна. Хүчирхийллийн улмаас жирэмсэлсэн залуу ээж нарын төлөө энэхүү байгуулга тэмцдэг. Охтыг нийгэм, сургууль, цаашлаад бүр эцэг их нь гадуурхдаг учраас дээрх эмзэг бүлэг чиглэн үйл ажиллагаагаа явуулж байна. Сүүлийн жилүүдэд сурагчдын дунд гендерийн ялгарлалгүй охид бол баялаг, охтыг сэтгэл зүйн талаас нь хүчирхэг болгон төлөвшүүлэх чиглэлд урлагаар дамжуулан олон компанит ажлыг ерөнхий боловсролын сургуулиуд дээр зохион байгуулад байгаа юм а. Ер нь бол охтууд төдсмээ залуучуудын эхлэл цаг байна гэж боддог. Амжилт болон ажил, амьдрал бүх зүйлийн эхлэл цаг нь байж чадна гэдэг орон зай би гүнж төв хэлмээрээ. Гүнж төв бол охид эмгэгтэйчүүдийн эрхийг хамгаалдаг хамгийн том байгууллага миний хувьд. Хэрвээ чи ямар нэгэн өөрчлөлт өртөө хүсэж байгаа бол гүнж төв тусалж чадна гэж хэлж байна. Гүнж төв бол миний хувьд охтын амьдралд гэрэл гээ, өөрчлөлт, итгэл, их мэдл авчирдаг ийм байгууллага байгаасай гэж би хувьдаа хүсдэг ээ.